Сайн байна уу? Membak Medical Stay эмэгтэйчүүдэд зориулсан дотуур байр бөгөөд зах зээлийн үнээс хоёр дахин хямд үнээр санал болгож байна. Оршин суух эрх нь Солонгос хэлний түвшин тогтоох шалгалтын 5 дугаар шаттай хүмүүст олгогдоно. Мөн түрээсийн байрны бизнес эрхлэгчдэд нэмэлт орлого олох боломжийг олгож, тогтсон үнээс өндөр үнээр үйлчилгээ явуулснаар таны ашиг орлого нэмэгдэнэ. Одоогоор Membak Medical Stay нь Монголд нэг, Солонгосын Сөүл хотод хоёр байр түрээслүүлж байна. Монголын Хүннү 22 байр нь 55 метр квадрат талбай бүхий хамгийн ихтэй 3 хүний дотуур байр бөгөөд нэг өдрийн түрээсийн үнэ 56 мянган вон. Airbnb дээрх үнэ 95 ам доллар байгаа. Сөүл хотын Хуагок байр нь 27 квадрат метр талбай бүхий хамгийн ихтэй 2 хүний дотуур байр бөгөөд нэг өдрийн түрээсийн үнэ нэг хүний 30 мянган вон, хоёр хүний 45 мянган вон байна. Сөүл хотын Жүнми байр нь 40 квадрат метр талбай бүхий хамгийн ихтэй нэг хүний дотуур байр бөгөөд нэг өдрийн түрээсийн үнэ нь 65 мянган вон байна. Захиалга хийх бол Membak Medical Stay-гийн албан ёсны вебсайт эсвэл Facebook, KakaoTalk болон утсаар холбогдоно уу. Баярлалаа.